Таван толгойн нүрсний ордог хөгжүүлэх талаар анхаарах хэмжээний тухай Улсын хурлын тогтоолын төслийг засгийн газрын хэрэгжлэх газрын дарга Баяр Цогт Улсын хурлын даргаийн хуалдад өргөн барилаа. Удтал хүлээлгэсэн таван толгойн төслийн хувь заяа ийхүү Улсын хурлын мэдээлэлд шилжсэн юм а. Таван толгойн гэрээний төслийг Улсын хурлд өргөн мэдүүлсэнтэй холбогдуулж энэ хүчлийн хэлцээрийг хөрөнгө оруулагч талтай гарт ирсэн Монгол Улсын сайдын сайхан гадаадын хөрөнгө оруулалтын газрын дарга Чавлан Баатарнаас сэтгүүлчд мэдээлээ. Энэ үеэр Монгол Улсын сайдын сайхан Улсын хурлаас зөвхөн таван толгой биш хөрөнгө оруулагчтай итгэлийг татсан шийдвэр гараасаа гэж хүсэж байгаагаа илэрхийлсэн. Тэрээр ер нь бол том төслийг монголчууд ил тод ярьж шийдэж чадсан үлгэр жишээ болоосаа гэсэн хүсэлтэй байсан юм а. Гой Power компанитай холбоотой асуудлаар Эрдэнэс тамтлагын цохирол Батсүрэг авлигатай тэмдэг газраас баримтчлан саатулснаас хойш 2 сарын хугацаа өнгөрч байна. Түүнийг алтан тушаал урвал ашигласан хэрэгт буруутан авлигатай тэмдэг газрын мөрдөн шалах хэлцээ сориод байгаа. Өмгөөлөгч базар аргачлагийн мэдээснээр Батсүрэг эрүүл мэндийн шалтгааныг харгалзан үзэж авлигатай тэмдэг газар батлан далд гаргахаар болжээ. Батсүр нь цагдаа орох 461-р ангийн 20 ангийн эмнэлэгт хэвтэ имчилүүлж байсан юм а. Хууль дүрм журмын зөрчин зөвшөөрөл авсан гэх барилгын компани буруутай үйлдэлээс болоод 50-244 гэртээ орж чадахгүй зочид буудалд амьдрахад хүрээд байгаа. BGBG компани үйл ажиллагаанд өмнө нь нийслэл мэрэгжлийн анти газраас шалгалтын цөөнгүй төвчлөгийг илрүүлж байж, тодорхойлбол BGBG компани нь анх тус газарт гараж ширхэг газрын зөвшөөрөл авсан ч дараа нь зураг цэслээ өөрчлөлт орон сууц бүр гаргасан байна. Тухайн үед нь төрийн байгууллагууд хариуцлаг тооцоогоос өнөөдөр 244 иргэн зочид буудалд амьдарсаар байгаа юм. 7 хоног бүр болдог сайдын цаг уулзалтанд хууль зүйн сайд орилгож оролцож эрхцүүлэн шинжилгээний үрэнд боловсруулж байгаа хуулийн төслүүдийн талаар мэдээлэл өгч сэтгүүлчдийн асуултанд хариуллаа. Эрхцүүлэн шинжилгээний үрэнд суур хуулиуд болох эрүүгийн хууль, зөрчлийн тухай хууль, эрүүгийн иргэн шалгах шийдвэрлэх тухай хуулийг эцэслэн боловсруулж улсын хурлаар хэлцүүлэхэд бэлэн болжээ. Мөн хуулийн төсөл боловсруулах арга ажиллагааг боловсронгуй болгох чиглэлээр хууль тогтоомжийн төсөл боловсруулах, өргөн мэдүүлэх хууль тогтоомжийг хэрэгжүүлэх журмын тухай хуулийн төсөл улсын хөр хэлцэгдэж байна гэж хууль зүйн сайд мэдээлсэн юм а. Энэ сарын 21-ний өдөр босоо хөх Монгол бүлгийн удирдах зөвлөлийн гишүүн Алтан Заяа Булган Баяр нар согтурсан үедээ нийслэлийн алах төрөкт барилах тоосхны үйлдвэр барилга зэрэгт ажилладаг хятад ажилчдыг шантаажилж мөнгө нэхэн тангаарсан байна. Тэд өмнө нь хаамал дүүргийн цагдаагийн 1-р хэлтэст бусдыг дарамтлж мөнгө авсан хэрэг шалгагдаж байсан юм. Өмнөх хэрэг нь шийдвэрлэгдээгүй мөрдөн байцаалтай ажил үргэлжилж байхад дахин налах төрөкт тангаарсан гэж цагдаа гэх үзэн тэдэнд эрүү үсгэн сатуулжээ.